Эзэн нэгт ахан дүүс минь ээ. За манай хүүхдүүд 10 настай тархи судасны өвчин судасаа өдөө чөмөхтэй гэдэгтэд чихнээс нь цус гоожиж, хосны бус нь хосож өвдөөд одоо хамарнаас нь ус гоожиж шөнө унтаж чадахгүй байгаа ийм хүүхд байгаа. Одоо энэ өвчин нь бол дэлхий дээр одоо 2 3хан байдаг. Майкл Джексон бас өвдөж исэн ийм хүнд өвчин байгаа. Тэгээд 700 сая төгрөгөөр гадаадад эмчлүүлэх ёстой гэсэн. Одоо надад ямар юмны мөнгө авах вэ? Электрик тахан тус нь халуун гараа сонгод туслана уу? Хаан банкны данс 51 тэгс тэгс эй байн дугаар байгаа шүү. За минийхөө гараад бэлэн мөнгнүүдэд цуглуулчих. За дансыг дахиад хийе 51 тэгс. За баярлаа. Баярлалаа. Агаа эгчээ өдөө зүрх хаалаач. Эй байн дугаар. Агаа эгчээ өдөө зүрх хаалаач. 2 32 гээ хийчихэж болно. За нөгөө DJ Баярлалаа, баярлалаа. Баярлалаа. Код хийхээр ороод ирж байгаа. За баярлалаа, баярлалаа. А карт тийш агаа 5000 өгчөөч. Ахтан байгаа юм. Баярлалаа. Тэр хүүхдийг сэрээгээрээ сэрээрээ минийхөө хандив явж шүү. Өгөөрэй, өгөөрэй. Зарим нь өгөхгүй бай шүү. Халагт дахан Агаа эгчээ өдөө зүрх хаалаач. Баярлалаа. За боо минийхөө. Боо.